Хотын төвөөс мал бүхий иргэдэг гаргах тухай асуудал 2014 оноос яригдэж, сум орнуудаас холбогдох мэдээллийг иргэдэд хүргүүлж байсан. Хойшлогцоор өдий хөрсөн асуудал ирэх 7-р сарын 1 гэхэд ажил хэрэг болох үгөөд эхний ээлжинд Дархан сумын 5, 6, 7, 8, 10 дугаар баг, дараагийн ээлжинд 1, 2, 3 дугаар багийн мал бүхий иргэдэг гаргахаар төлөвлөж. Ингэснээр хотын ногоон байгууламж руу мал орж сүйтгэдэг байдлыг талсан зогсоох. Бэлчээр байх хугаас үүдэн хог хаягдлаар хоолсон малын мах сүүгээр дамжин хүнсний аюулгүй байдалд. Хор хөнөөл учрах мал амьтны гоц халдварт өвчин гарч онц байдал үүсгэсэ урьдчилан сэргийлэх зэрэг олон чухал ач холбогдолтой гэж үзэж байгаамаа. Зөвхөн 2017 оны байдлаар гэхэд хотын ногоон бүсэд мал орсноос 28 сая төгрөгийн хохирол учирсан байна. Шинэ оны эхэнд ажлын хэсгийн хурлаа хийж хэрэгжүүлэх арга хэмжээний хүрээнд батлагдсан төлөвлөгөөний дагуу чиглэл бүрдээ ажлаа наривчлан зохион байгуулахаар болсон байна. Хамгийн анхаарал хандуулж байгаа зүйл бол хотын төвд байгаа мал бол эрүүл ахуй орчинд одоо мал тэжээдэх боломжгүй байгаа. Энэ мэдээж бэлчээрийн газар нутгаас болоод одоо хотын төвөөр явдаг хог ухдаг эдгээрээс гарч байгаа хөсөл бүтээгдэхүүнүүд одоо эрүүл ахуй шаардлага хангадаггүй юм зүйлүүд байгаа. Ногоон байгууламжуудыг бол хотын дотор мал орж сүйтгдэг ногоон байгууламж хиддэг. За үүнээс болж иргэд төрийн хооронд одоо үйл ойлголцох зөрчил үүсдэг. Харилцан үүсэж байгаа энэ асуудлуудыг бол тагсан цогцох зорилгоор бол хотын төвөөс одоо малыг гаргах юм шийдвэрийг гаргаж байгаа. Энэхүү шийдвэр хэрэгжиж ихэснээр Дархан сумын иргэдэг малын гаралтай халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх, амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, хотын доторх ногоон байгууламж эд хөрөнгийг хамгаалах, гэр хорооллын бүсэд байгаа мал туслах аж ахуйг хотын төвөөс гаргах ажлыг зохион байгуулах, чиг үүрэг бүхий ажлын хэсэг аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан байна. Эмээс мал бүхий иргэдэг тог цахилгаанд холбогдсон төлөвлөсөн газарт нүүлэхэр холбогдох байгууллагууд ажиллаж байгаа бөгөөд төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд иргэдэг хамтран ажиллахыг уриалж байсан юм. Ажлын хэсгийг Дархан сумын засаг дарга аз жаргал ахалж гишүүдэд аймгийн захирагчийн ажлын албаны дарга, Хонгор сумын засаг дарга, Хүнс хөдөө аж ахуйн газрын дарга, мэрэгжлийн хяналтын газрын дарга, цагдаагийн газрын дарга болон хөдөлмөр халамж үйлчилгээний газрын дарга Инхболд, Дархан сумын засаг даргын тамгын газрын мал эмнэлгийн үйлчлэн тасгийн мэрэгжилтэн зэрэг холбогдох албан тушаалтнууд багтсан байна.